Чохтой шатаргаар шуурхай урд нөрөөсөө өргөц мэдээлэл хөтлөлтөө хийж байна. Яагаад одоо тухайд ихийн миний сонгоод зөвлөх ажлыг бол хийчих. Ордынхны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хэвээ айд өгөхөд бол хөрч байна гэдэг. Сайн мэндийн үзэгчдээ шинэ 7 оны мэндийг хүргэе. Чухлыг шударгаар шуурхай нуураатай оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн даваа гарын дугаар хэлж байна. Хүл авцгаа. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн эхэнд үзэгчдэд дооч мэдээллийг хүргэж байна. Тулгар төрийн 2230 жил Их Монгол Улс байгуулагдсан 815 ард өвсгөлийн 100 жил ардчсан хувьсгалын 32 жил Монголын үндэсний уламжлалт цагаан сарын баяр тохиолдуулан эрхэлсэн ажилд олон жил үр бүтээлтэй ажилласан аж үйлдвэр, эрүүл мэнд, боловсрол, хөдөө аж ахуй, барилга, соёл урлаг, нийгмийн өөрчлөлтний салбарыг хүмүүс шанал хадгаллаа. Хоёрдугаар сарын 8-ны өдрийн байдлаар шин төрлийн коронавирусын халдвар өссөн хүмүүсийн биеийн байдал маш хүндник, хүнд 5 хүн эмчлүүлж байна. Өнөөдрийн байдлаар 1567 эмчлүүлж байгаагаас хүнд 477 хөнгөн 484 хүн байна. Манай улсад нийт бүртгэгдсэн халдварын тоо 52 нэмэгдэж 273 болсон. Эдгээрээс 1496 эдгээр жимлээс гараад байна. Хамгийн сүүлд буюу сүүлийн 24 цагт 30 хүн эмчлэгдэж эмнэлгээс гарсан байна. 2020 онд тэтгэврийн зээлтэй ахмадуудын зээлийг нэг удаа тэглэх шийдвэр гарсан. Үүнтэй холбоотойгоор тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудад 1 сая төгрөг бэлнээр олох хориолсон. Тэгвэл Эрдэнэс Сильвер Ресурс хариуцлагатай офцад компани өнөөдөр буюу 2-р сарын 8-нд 105 тэрбум төгрөг буюу 37 сая ам долларыг Монгол банкд тушаан тэтгэврийн зээлгүй байсан ахмадуудад 1 сая төгрөг олох ажлыг эхлүүлнэ гээ. Насны ишгийг 65-аас дээш насны ахмадуудад цагаан сар болон үндэсний их баяр наадмыг тохиолдуулсан жилд 2 удаа эхийн алдар тодонтой ээжүүдийн тэтгэмжийг жилд 1 удаа тус тус олгодог. Энэ жилийн насны ишиг болон одонтой ээжүүдийн мөнгийг маргааш нас эхлэн дансаар олох оролцсон байна. Иргэд дансныхаа мэдээллийг ИИ аламж цэгийн сайтаар орж баталгаажуулсан тохиолдолд тэтгэмжийн мөнгө шууд дансанд орох юм а. Коронавирусын халдвартай нь батлагдсан нэг иргэний ойрын хавдлуулсан 8 иргэн Улаанбаатараас Арханган аймгийн Эрдэн булган суманд очисон тухай тус аймгийн засаг даргын хамгийн газраас мэдээлжээ. Тус иргэд 2-р сарын 5-ны өдөр Эрдэн булган суманд буйны ажлаар 2 автомашинтай ирсэн бөгөөд тус сумаас гар хөдөлгөөнийг хааж аймгийн шуурхай ажтай бас арга хэмжээ аван ажиллаж байна гэлээ. Жил бүрийн хаврын тэргуун сарын сар шинийн баярын өмнө аймгийн аварга малчин за тарилчдыг шалгуулдаг хүндэтгэл үзүүлдэг боломжтой. Тэгвэл 17-р жарны хотол төгс химээх төмөр хулгын жилийн аймгийн аварга малчин аймгийн аварга тарилчдын шагналыг гард олоо өглөө. Шагналыг Орхан аймгийн сэтгэл дарга Бат Жаргал, Хүнсүд аж ахуйн газрын дарга Бат Үлзээ, Баяндар сумын сэтгэл дарга Баасан Сүрэн, Малчин багийн сэтгэл дарга Батцуул нар аврагын гэрд очин хүндэтгэл үзүүлж гард болон өглөө. Цэрэн ташин амбул зургуулаа тасралтгүй 25 жил мал маллаж байна. Мал маллахын зэрэгцээ гэртээ бичил үйлдвэрлэл эрхлэж, сурган эдл хийж зах зээл танилцуулдаг. Түүнчлэн сүүс хүн бүтээгдэхүүн үйлдвэрлэж сургууль цэцэрлэгүүдэд нийлүүлдэг ажээ. Тэрээр малын тоонд бос чанарт нь анхаарч мал маллах арга ухаанаа өр хөвгдүүдтэй өвлөлөн үйлдэл хэмээ ярьж байлаа. За мал сүрэг дээр бол одоо чанар одоо тоон дээр биш чанар дээр л ерөөсөө соёлын үед анхаардаг болчихсон. Бэлчээрээс. Бэлчээр их малч одоо бэлчээр талхлан. Одоо тэгэл чанар дээр нь л хамгийн гол анхаарал. Хонь хөрг болдол ер нь бэлчээрэн дээр гайгүй. Адуу ямаач одоо бэлчээрэнд их алтаа. Энэ модлог урган бол их алтаа байдаг гэж. Одоо эртдээс л уламжилж ирсэн мал заавал удам залгаж байх л ёстой гэж бодож байна. Удам малчууд мал яг таслахгүй. Эмстэжэлээ сайхан бэлдээ сайхан хаврыг өнтэй сайхан төлөө хүлээж яваа сайхан хавар жараа л гэж хэлмээр.
Аймаг аварга малчны шагналыг гардуулсны дараа аймаг аварга тариалан чар шалгарсан Жорлон сумын талын нурах компани Ногоочин сайхан билгийн зочил шагналыг гардуулан өглөө. Сайхан билг нь 2004 оноос эхлэн Ногоочноор ажиллаж байгаа бөгөөд өрхийн хэрэгцээнд хүлэмжийн аж ахуй эрхэлж, элдв хэм найрлах, гене өөрчлөлтгүй эрт ургацын хүсний ногоог тарж ургуулж, аймгийн дотоодын хэрэгцээнд нийлүүлдэг байна. Аваргын тэмдгийн үнэлгээг уншиж танилцуулъя. За, зонж авахтаа цэрэн даш шин гэр бүлд мал аж ахуйн салбарт олон жил үрөвтэйлтэй ажиллаж амжилт бүтээл гаргасныг үнэлж аймгийн засаг даргын 2021 оны А40 дугаар захирамжаар аймгийн аварга малчин өрхөөр шагналж цол тэмдэг олгоо. Орхан аймгийн засаг дарга Сэмжидийн Батжаргал 2021 оны 2 дугаар сарын 7-ны өдөр Орхан аймаг гэсэн ийм тэмдэг байна. За. Малын буяндээ их хөдөлгөөн өөдөө халтгаа. Тэгэхээр энэжлийн тухайд бол аймгийн аварга малчин өрхөөр 3, аймгийн аварга арайланчаар 3 юм уу хүмүүсийг шагнаж байгаа. Тэгээд аймгийн хувьд бол ерөнхийдөө бас газар нутаг багтаа тэр смо одоо бэлчээрийн хэмжээл багтаа 39 орчим мянган талбай одоо бэлчээр байна. Тэгэхээр энэнд бол шинэ толгой шилжүүлснээр 40 мянган мал одоо бэлчээрийн даац бол байгаа. Тэгтэл манайх одоо 8-9 дахин хитэрчсэн явж байгаа. Тэгэхээр зэрэг малчтайгаа бол бид өхөн одоо малын чанаржуулах тоо толгойд нь анхаарах ш чанаржуулах. За тэгээд бэлчээрийг одоо их бас бага талхалдаг малуудыг голцсон өсгөөчэй гэдэг ийм одоо хамтарсан өрэлэг гаргаж ингэж ажилддаг. Орхан аймаг маань одоо бус аймаг бодвол нэлээд онцлогтой газар нутгийн хэмжээ багатай хүн амын тоо ихтэй тийм. За энэ утгаараа энэ жил нэг Орхан аймагт 136.8 мянган толгой мал тоологдлоо. За хүнсүдэй аж ахуйн газраас барьж байгаа за аймгийн бодлого маань бол ер нь бид дотоодынхоо хэрэгцээг мал аж ахуйгаас гарч байгаа одоо бүтээгдэхүүнээр хангах зорилт тавьж ажиллаж байгаа. За энэ хүрээнд бол бид нар 20 сүрэг за мөн үхрийнхэн тоог нэмэгдүүлэх одоо бодлого барьж энэ чиглэлөөр үйл ажиллагаа явуулж байгаа малчтаа бол илүү төлхөө дэмжих ийм бодлоготой ажиллаж байна. За малчтыг бид нар шалгуулахдаа бол 11 шалгуур үзүүлэлт байдаг. За үүнээс бол хамгийн их одоо барьж байгаа төлхөө барьж байгаа шалгуур үзүүлэлт маань нэгдүгээр үхрийн тоо, хоньны тоо гарч байна. За хоёрдугаарт нь болохоор зэрэг төр засгаас одоо хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэртэй ажлуудад ноосны урамшуулал, за одоо ноолуурын урамшуулал байна тий. Дээрээс нь арьс ширний урамшуулал гэдэг ийм зүйлүүдэд үндснийхээ үйлдвэрүүдэд хэр тушаасан байна вэ? За нийгмийн даатгалаа одоо тогтмол төлж малчт маань мэдээж хэрэг төвтэй гарах шаардлага гарна шүү дээ. Тэгэхээр зэрэг нийгмийн даатгал юм аа цаг хугацаанд нь хэр төлж байгаа вэ гэсэн ийм шалгуур үзүүлэлтүүдийг өрчилж харж байна. Энэ жил аймгийн аварга малчнаар Баяндар сумын малчин Цэрэндаш, Жархан сумын Дулаавал багийн малчин Чимэдэрч, Баяндар сумын малчин багийн малчин Ноён Нуруу нар шалгарсан. Аймгийн аварга тариалагчаар Жархан сумын Талын нур компани Ногоочин Сайнбэлэг, Орхон тариа компани Трактор Кобени Жолооч Батцөх, Баяндар сумын Аршант багийн тариалагч Нар Мантханаар шалгарсан юм а. Өнөөдөр хүндэтгэлийн өргөөнд аймгийн алтарт дуяаж оны тэргүүний уралдаанч хүүхдүүдийн шагналыг гардуулж өглөө. Сар шинийн босгон дээр 12 алтарт дуяаж 6 уралдаанч хүүхдүүдийн шагналыг илхүү гардуулж өгсөн юм а. Монгол Улс үндэсний баяр наадмын тухай хуулийн 8-р зүйлийн 8-ын 4-р заалт, Хурдан морины уралдааны 4-ийн 1-р бүлгийн Б-ийн хэсгийн 11-ийн 1-р заалт, аймгийн засаг даргын 2015 оны 9-р сарын 9-ний өдрийн А445 дугаар захирамжийг тус тус үндэслэн аймгийн алтар дуяач оны тэргүүний уралдаанч хүүхдүүдийн шагналыг хаврын тэргүүн сарын сар шинийн баярын өмнө гардуулж өглөө. За ирлээ. Би одоо нэг 4 жил мөр үеж сонирхож байна. Тэгээ юм талсан гаргасан амжилтыг манай Орхан аймгийн өндрөөр үнэлж аймгийн алдарт цолын мань олголоо. Ардын үсгэл 99 жилийн ойд надад Хулангур даг амжилтаа сайхан уралдаж Эрдэнэ дотынхоо нэрийг гарган анхны төрөөг авчирсан байгаа. Масхан дээр одоо Орхан аймгийн алдарт үе цол урч байгаа нийт үечтэй ба халуун байр үргэ. За итгэвэл бол өнөхөр сайхан өндөр байна. За өнгөрсөн хугацаанд одоо бид бүхний үе цайсан мордын одоо амжилтыг төрцөг мань үнэлж одоо юм сайхан цал харилсанд хэрэг баяртай байна. Мар уяад одоо 6-7 жил болж байна. 2015 оноос хойш болж ирсэн. Тэгээд одоо энэ гарч байгаа бүр жилийн босгон дээр одоо аймгийн алдарт байж цал одоо яваа байна. 5-6 жил болж байна.
ямар ямар амжилт одоо дөрөв айр авсан. Би 4 жил мөр юм чинь аа. Ийм шинэ атлас битгэн хирээ. Баяртай байна. Чир нь одоо яагаад бас морь өнэй гэж одоо шийдэх бас хийдсэн бэ? Би багтаа их морин дуртай хүүхд байсан тэгээд том болоо морь унсан. Орхон аймагт ажилд амьдарч байгаа 100 гаруй мянган иргэд дотор манай Монгол ёс заншлыг тээж яваа 93 наадмын нэг морин спортыг хөгжүүлж яваа уяач бол олон байдаг. За энэ жил хулгын жилд манай Орхон аймгийн уяа Эрдэнэ төлөг уяачдын холбооны гишүүд уяачт маань амжилттай сайн уралдаж Эрдэнэ төрийнхөө төвхөн дангуудаа улсын баяр наадамд төрөв авсан ийм амжилттайгаар мөн аймаг орон нутгийнхаа уралдаануудад амжилт гаргасан олон сайхан уяачт ингээд байлаа. За үүний нэг нь бол манай Тэмүүжин уяачийн уяж хурдлуулсан хонгор дааг улсын баяр наадмаар төрөө манлайд хурдалж за олон хүмүүсийг хурсан олон наадамчид үйсэн эзэн хүүхд орхинчуудаа баярлуулсан. За мөн Орхон аймгийн уяачтаас гаргасан амжилтаараа 12 уяач маань энэ жил аймгийн алдарт уяачийн болцлыг хангаж шагналаа дөнгөө сая гардаж авж байна. За Монгол ёс заншлыг өр хоочтой өвлүүлэх сурталчлах таниулах энэ их хүндтэй ажилд амжилт гаргаж яваа нийт Орхон аймгийн уяачтаа сар шинийн мэндийг дэвшүүлж за уйлсан хүлэг болгоно хурдан сайхан баярлахын хүлцэтгэл өрөөлийг өргөн дэвшүүлье. 17-р жарны хотол төгс химээх төмөр хулгын жилийн аймгийн алдарт уяачаар Орхон аймаг Баяндар сумын уяач дийлхэр Нэмжав, Гантуя, Амар сайхан Учрал, Тэмүүжин, Батбаатар, Тэгшбаяр, Мөнхбаяр, Эрдэнэ Очир, Ариун төгс, Даваабаяр, Хээ Тэмүүжин нар боллоо. Харин оны тэргүүний уралдаанч хүүхдээр Амар Инглөөн 2-5 ариг, Отгон Баяр нь 3-2 ариг, Дэлэг Бадам 5 ариг, Цэнд Очир 2-3 ариг, Батбаяр 1-3 ариг тус тус аймагаас хүртэж ийжээ. Өдөгш таанд оргилцэг мэдээлэх хөлбэрийн тодруулаг болон хөргөж байна. Тодруулаг болон хүлээ онцно. Оргилцэг мэдээлэх хөлбөр үзэгч чанд тодруулаг болон хөргөж байна. За энэ удаагийн дугаарт Орхон аймгийн эсэг дарга Батчаргал оролцож байна. За өнөөдөр бол мэдээж Орхон аймгийн эсэг дарга зачлаавад 100 хоног өдөр төгөөж байгаа. За үүний хүрээнд та үзэгч таханд бас тодруулаг мэдээллийг хөрөх гэж байна. За ер нь өнөөдөр бас ажлаа аваад 100 хоногло 100 хоногийн хугацаанаас таны хийж хэрэгжүүлсэн хамгийн томоохон ажлуудаас та бас дурдвал. За баярлалаа нийт эрдэмтчүүд энэ өдрийн мэндийг хүргэе. Мэдээж 100 хоног бол урт хэмжээгээр нэ богино хугацаа. 100 хоногийн хугацаанд маш олон ажлуудыг эхлэхийг одоо зорилоо. Томоохон төсөл хөтөлбөрүүдийг бид нар бас аймгийн урлагаараа батлуулж ирэх дөрөв жил хийхээр төлөвлөгөөндөө батлуулж чадлаа. Тухайлх юм нь орон сууц байна, инженерийн шугам сүлжээ байна, ногоон эрдэнэ тот байна. Гэт ингээд одоо зарлах юм бол маш олон ажлуудыг бид нар бас ирэх дөрөв жил хийгээр томоохон төсөл хөтөлбөрүүдийг орон нутгийн зүгээс хий гэж ингэж одоо зорилоо. Бас бид бүхний нэг ихлүүлж байгаа ажил бол энэ Эрдэнэ төтийн инженерийн шугам сүлжээ ерний гидралог тооцоо асуудал ер нь хаана явна, юу явж байна гэдэг асуудлыг сүмжлэх байгууллагуудтай хамтраад нэг тооцоо судлаад бид нар одоо хаана ямар байрлал байгуулж байж болох юм болохгүй, хаашаагад хилж болох юм болохгүй гэдэг асуудлуудаа тодорхой олгож авъя гэдэг нэг юм асуудал байна. Тэгэхгүй бол зүгээр одоо газар байл барилгаа нэг гэдэг юм тийм эсвэл одоо энэ тийм байдаг дороосоо шугамуд нь тасарч гарч ирээд байдаг ухаад байдаг тийм ээ хийсэн ногоон байгууламжаа өвдөд байдаг ийм асуудлууд байгаад байна. Энийг одоо бас нэг тийш нь болгож авъя гэж үндсэндээ өнгөрсөн жилүүдийн судалгаанд үндэслэлсэн Орхон аймгийн Эрдэнэ төв цаашдаа хөгжөхөд одоо зайлшгүй шаардлагатай хийх ёстой ажлуудыг эхлүүлье гэсэн ийм одоо бодлууд ажлууд эхлээд ингээд явж байна. За нийгэм талдаа мэдээж одоо өргөж өгсөн томоохон төсөл хөтөлбөрүүд үржлээд явна. Тэгээ энэний тулд бол одоо бас
үргэлжлэх ёстой дэдлэрүүдийг үргэлжлүүлэх гэж ажлын хэсэг гаргаад ингээд явж байна. За шинэ дэдлэрүүд байгаа. Тэгээд энэ одоо ялангуяа энэ гэр бүлийн хүчирхийлэл, гендер суурилсан асуудлууд байж байна. Тэгээд тэрийг дагаад одоо бидний нөгөө хойч ирээдүй болсон бяцхан үрсийн маань одоо өсч хүмүүжих нөхцөлтэй холбоотой асуудлууд байж байна. Энийг бүгдийг одоо бас шийдэж ямар нэгэн байдлаар одоо өнөөдрөөс эхэлж анхаарахгүй болохгүй байна гэдэг юм асуудлууд байгаа. Дээрээс нь хавар намар ялангуяа намар өвлөхөөр зэрэг гардаг нэг маргаан дулаантай холбоотой асуудлууд байж байна. Хамгийн хүрэлтэх хүндлийн асуудлыг дэйдэг. Энийг яаж шийдэх юм бэ гэдэг асуудал байна. Нийтийн дэвэртэй холбоотой асуудал байна. Нийтийн дэврийг бид нар яаж шийдвэрлэх юм бэ гэдэг тооцоо судалгаа ингээд эхлүүлээд явж байна. Гэх мэтчлэнгийн одоо яг ингээд иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлуудыг бид нар яаж шийдвэрлэх вэ? Дээр нь биднэрт одоо ингээд нэг ковид гэдэг энэ өвчин маш олон зүйлийг бас хайцаасаа гадна сургамж болгож байна. Одоо яаж одоо хүн төрийн үйлчлэгийг өөрт хэрэгтэй үйлчлэгийгэ гаравцаараа авчих боломжтой хаана юу вэ? Энэ бүгд одоо зориулсан томоохон одоо ажлуудыг эхлүүлэх ёстой гэж бодож байгаа. Энийн хүрээнд ухаалаг эрдэнэтгээд маш том төсөл хөтлөрийг бид нэгдсэн үндэсний байгууллагатай хамтраад төсөл боловсруулж байна. За хамгийн ихний ажил бол бидний зорж байгаа ажил бол юу гэхээр нийтийн тээвэр дээр нь эрүүл мэндийн одоо салбар дээр энэ ухаалаг гэдэг энэ ажлыг эхлүүлчих юм бол бас нэлээд иргэдэд одоо бас хүртээмжтэй бүгд төртөмжтэй юм ажиллах юм болов уу гэж ингэж зорж байна. Таны хувьд бол сая бас ковид-19 цар тахлагд бол одоо ажил үргээ авч нэлээхэн хүнд цаг үед бол ажилласан цаг даргаар бас анслагдчих байгаа. За ер нь ковид-19 цар тахлын үед бол олон харах хэмжээг авч чадсны үр дүнд манай эрт хотд манас ногоон бүс болж чадсан байгаа. За энийг ч гэсэн хадгалахын төлөө бас цаашид бас ажиллаж байгаа. Тэгэхээр бас ковидтой холбоотой бас тодорхойлог онцлох мэдээлүүдийг өгөөч. Ер нь энэ үед чиний төрөө албаа авч манай ажиллав хэдэн дөрөвний төсөвт өртгийг бас зарцуулав. Тэгэхээр ер нь бол хүсээд байх юм биш. Манайх ч нь одоо дотоодын халдвар 25 гараад ингээд бас өнөөдөр нь чинь 61 62 тохног болж байна тийм. Тэгээд ер нь бол энэ өвчин өөрөө дэлхийн нийтийг одоо бас сөгдүүлж байгаа юм өвчин л дээ. Манай одоо хөгжилтэй хамгийн хөгжилтэй өндөр орнууд хөгжилтэй орнууд яг энэ өвчний өмнө сөгдөж байна. Тэгээд энэтэй холбоотой бас Монгол Улсын засгийн газар улсын онцгой комисс бол маш хамтдаа шийдвэрүүдээ тухайн цаг үед нь гаргаж ирсэн. Тэгээд энэний үндсэн дээр бид нар бас дэлхийн орнуудын судалгаа тооцоо нь гарчсан ийм цаг үед бас Монгол улсад дэлгэрсэн. Тэгэхээр Монгол улс дэлгэрнэ гэдэг нь тодорхой байсан ийм. А гэхдээ одоо Сорхон аймагт энэ өвчин гарна гэдэг өөрөө одоо бас энэ зэрэг асуудал байлаа. Тэгээд яг хоёр нь бол энэ өвчин өөрөө хэн нэгэн хүний хариуцах асуудал бол биш юм байна гэдэг нь тодорхой болсон. Энэ өвчин өөрөө иргэн бүрийн ухамсарт зан үйл иргэн бүрийн ухамсарт үйлдэл, иргэн бүрийн ухамсарт эрүүл мэндийн мэдлэгтэй холбоотой асуудал юм байна гэдэг нь ойлгомжтой болсон. Тэгээд эннийхээ хүрээнд одоо бид бүхэн бас хамтарч ажиллаж байгаа. Тэгээд энэ зүгээр одоо бид бүхэн 20-дээгээр 25 ч гэсэн гаднаас алдаагүй. Эхний тэр тандал судалгаа хийсэн баг, манай төрийн албаа агчид, хариу арга хэмжээний баг, манай төрийн албаа агчид маш сайн ажилласан. Ян зэн зил мэдээллүүд явж байсан. Гэхдээ одоо бид хүмүүс бол тэр мэдээллүүдийг дагаж хөөрч одоо юу гэдгийг тэр мэдээллүүдийн одоо заавал буцаа цаах гэж байдаг юм эсвэл тэр мэдээллүүдийг дагаж ажиллаа өөрчлөөгүй. Яг л одоо хийх ёстой ажиллаа бүгдээрээ онц тодорхой байсан учраас хийгээд явсан. Тэгээд энэний хүчинд бол өнөөдөр ингээд явж байна. Гэхдээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын захирлын хэлсэн нэг үг юм. Тэр бол тухайн орнд нэг л өвчтөн байгаа бол тэр дорн төрчгөрөө өвчлөх магадaltaа гэдгийг одоо тодорхойлж хэлсэн нэг юм үг байдаг. Тэгэхээр энэ бол маш аюултай үг л дээ. Тэгэхээр зэрэг одоо манай ялангуяа голомттой бүсэс ирж байгаа иргэд маш одоо ухамсартай байх хэвээр. Энэ өвчин бол өөрөө зөвхөн тухайн өдрийн PCR-аар тодорхойлогдохгүй. PCR өгөөд сөрөг гарлаа гэд би сөрөг гээд ингээд гадаа зүгээр орцсондоо гарахтаа авчих магадaltaа ийм л өвчин. Тийм учраас одоо энийг одоо бүгдээрээс ойлгож маш сайн нэглэм баримтлах хэрэгтэй. Аймгийн онцгой комисс
улсын онцгой гамсэрүүлэнд яа манай эрүүлэн газрын өгж байгаа зөвлөгөөг одоо маш сайн дагаж мөрдөх юм зайлшгүй шаардлага байгаа. За бид бүхэн бол 7 хоногт одоо өдөр болгон л энэ хяналттай холбоотой орж гарч байгаа хөдөлгөөнтэй холбоотой уралх уу эрүүл маргаа бүгд юмыг одоо иргэд мэдэхгүй ч гэсэн бид бүхэн өдөр болгон л хийж байна. Тэгээд ямар ч байсан одоо Орхан ангийнхаа 100 гаруй мянган иргэдийг Баян төсвийнхаа 100 гаруй мянган иргэдийг эрүүл байлгахын төлөө цаг наргүй ажиллаж байгаа энэ төрлийн албаагчтайгаа би бас сайн ажиллаж байгаа гэж бодож байгаа. Хэдийгээр бид бүхэн бас хурлын үедээ дандаа биеийнээ гач хийж ууралж загинж ингэж хурлддаг ч гэсэн би одоо бас өнөөдөр танайд л ийзээ дамжуулаад энэ төрлийн албаагчт маань сайн ажиллаж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Ер нь та эх 4 жилд бол за иргэдтэй ойрхон төрийг бий болгоно гэж бас төлөөс ажиллаж байгаа гэсэн. Ер нь хамгийн түрүүнд иргэдтэй ойр байхын тулд юу хий гэж бодож байна? Тэгэхээр цагийн нөхцөл байдлыг байдлаас болоод бид нар нэлээд цахин байдал руу ажиллаж шилжүүлж байгаа. Энугасаа ер нь бол энэ дэлхийн хөгжлийн өөр юм. Тэгэд энийг ковид бас нэлээд ухаарулчлаа. Тэгэд энэтэй холбоотой бид нар бол энэ цахин байдлаар ажиллаж нэлээд явуулъя гэж байна. За Сатаргын 100 хоног өнөөдөр жишээлх юм бол болж байна. 100 хоногийн тайлан цахимаар иргэдтэн. За яг одоо бид нар өвчтөе яг голомттой ингээд сандарч явах үед маш олон одоо биеийн төрлийн засгад хөдөлгөөнч гэдэг юм манай урлагийнхын челленж гэдэг юм уу ингээд одоо сошиал ертөнцийг ашиглаад маш олон ажлуудыг хийс. Зөв иргэд одоо яг энийг стрэнг тавгийн газар санаачилж зохион байгуулсан гэдгийг ойлгож байгаа мөн үү гэдэг дээр асуудал байна. А зүгээр тэгээ бид нар чинь Эрдэнэ төтийнхөө өдрийг анхудаага бас одоо цахимаар шинжлэх арга хэмжээ анхудаага цахимаар хийл өнөөдөр засрага 100 хоногийг дээр нь одоо цагаан сарынхаа арга хэмжээг ингээд цахимаар одоо хийх гэж байна. Энэ хэвлэл мэдээллийн байгууллагуудын маань хүртэл одоо нийлээд нэгдээд эрдэмтчүүдэд зориулаад хийж чадах юу хийж чаддгийм бэ гэдгийг харуулж байгаа. Тэгээ бид нар бас хэвлэл мэдээллийн байгууллагынхантай их баярлж байгаа. Тэгээ энэ нь бол ийм үүмэн самун гэдэг юм уу эсвэл ийм онцгой байдал ингээд хүн болгон одоо өөр өөртний гэсэн бодолд стресстэй энэ цаг үед бол бид нар хэвлэл мэдээллийн байгууллага ямар чухал юм бэ гэдгийг одоо энэ цаг үед бид нар ойлгосон. Өвчин гараагүй аймаг, өвчин гарсан аймаг хоёрын хооронд ялгаа байна. Хэдийгээр бид нар ч гэсэн урд өмнө одоо Улаанбаатар хотод гаднаас ирсэн хүмүүс ковидтэй ирээд байж байгаа тул урсан сэргийлэх арга хэмжээг зөндөн авч ирсэн. А гэхдээ яг Орхон аймгийн хэмжээнд гарахад яг одоо юу юм дээр анхаарах яадаг гэдэг юм. Тэгээд иргэдийн одоо нөгөө стресс бүхэнтэл одоо миний утас шилжих юм бол цаг наргүй ангинд тэл байлаа шүү дээ. Тэгэл дандаа би загнуулдаг тийм ээ. Тэрийг гаш тэгж алах юм жаавсангүй. Тэгээ би одоо юу гэдгийг хороолын мухад байдаг би ямар ч өвчнгүй ичэндээ явна ч гэдэг юм уу тий. Тэгээ энэ болгоны чинь зохицуулж ажиллах гэж одоо бас баггүй хугацаа төрийн албаагчтайгаа хамт өнгөрөөсөн байна. Тэгээ ковидыг бас зөвөр яг иргэн санахд бол бас юу юм та тэгээ энэ тэгэл түүх хол үлдэх байх л та тий. Бас айц юм да тий. Яг 100 хоногийн өмнө буюу энэ өдөрт бас ажиллаа авч ирсэн. Өнөөдөр бас 100 хоног болчихлоо. Ер нь цэнгэрлэлийн төвчөөрөө дамжуулаад иргэдтэй бас хандаж бас юу гэж хэлмээр энэ. Тэгэхээр яг хаа 6 сарын 30-нд намайг эрхэгжүүлэх Монгол Улсын Ерөнхий сайд ухраагийн үүрэгсэх сайдын сарамж гарсан мэт. Тэгээ 6 сарын 30-наас хойш би чи эрхэгжүүлээд за дээр нь одоо орон нутгийн сонгууллаа сонгуулийн үр дүнгээр байгуулагдаад мэдээж Монгол Ардын нам хурлын дарга сатаргаа томилоод ингээд өнөөдөр цахим төлөө авснаас хойш 100 хоног болж байна. Тэгэхээр одоо нийт эрдэмтчүүдтэй энэ хугацаанд бас бүхэл нөхцөл байдлыг ойлгож хамтран ажиллаж байгаатай баярлахыг хүсэж байна. Өнөөдөр магадгүй мэдээж одоо хүн болгон нийтлэх хэрэгтэй, хэвлэл нийтлэх хэрэгтэй болцсон байж байна. Сошиал ертөнц биднэрт тийг одоо бий болгоцсон байж байна. А гэхдээ үнэн зөв мэдээлэл хаана явна гэдгийг одоо бас бүгдээрээ шүүн тунгааж явахгүй бол зөвхөн хин нэгэн хүний сэвсэн мэдээлэлд ор бид нар бүгдээрээ хин нэг нэгэ одоо энэ чиш болох байт юм уу те. Тэгээ иймэрхүү байдлууд донд одоо бас ингээд өнгөрсөн ялангуяа өвчний сар цахлын үед ингээд юмнууд явагдчихээ. Тэгээ энийг одоо бас манай ард иргэд одоо их сайн ухамсарлаж айлхалын одоо харж айлхал өнцгөөс нь хандаж ингэж явж байгаа энэ эрдэмтчүүдээ барилж байгаа. Эрдэмтчүүд бид нар бүгдээрээ өөрсдийгөө Монголын Америк гэж нэрлэдэг. Монгол улс бол инженери Эрдэнэ тотол инженери хот гэж нэрлэдэг. Тэгээ одоо энэнийг л харуулах цаг хугацаа болцсон байна.
энэнийхээ төлөө одоо бүгдээрээ хамтдаа хичээцгээе гэж ингэж хэлэх байх. Тэгээд ер нь бол мэдээж одоо энэ өнгөрсөн 100 хоногийн хамгийн одоо гол сэдв бол ковид байгаа. Тэгээд энэ ковидын цаг үед эрдэмтчүүд одоо маш ухамсартай байж чадсан, маш одоо дэг журамтай байж чадсан. Тэгээд энэ л хүч. Тэгээд энэ хүчэнд одоо өнөөдөр ингээд бас ирүүлвэс болоод байж байна гэж ингэж хэлэх байх. Тэгээд эрдэмтчүүдээ бас баярлалаа. За баярлалаа. Бас таны ажилд чаарчны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Танай үзвчд бас энэ өдрийн мэндийг өргөд ажилд амжилт амжилт нь хамгийн сайн сайхан бүхний хүсэерээ. За баярлалаа. Үзвчдтэй оролцоо мэдээллийн хөтөлбөрийн тодруулга болон Дорхой аймгийн засаг дарга Бочрол оролцлоо. За өнөөдөр л мэдээж түүний ажиллаа аваад 100 хоногийн өдрөөс тохиож байгаа. За үүний хүрээнд тавхандээ тодруулга мэдээллийг хүргэлээ. Өнгөрсөн 7 хоног буюу 2-р сарын 1-ээс 8-ны өдрүүдэд Орхон аймгийн Загдаан газарт иргэд аж ахуйч байгууллагаас нийтдээ 472 дуулах мэдээлэл ирсэн байна. Энэ нь өмнөх 7 хоногоос 5.7%-аар бус үзүүлэлттэй байна. Өмнөх 7 хоног цагдаагийн газар ирсэн дуудлагаас гэмт иргэн шинжтэй 20 дуудлага хүлээн авсан нь 4.8%-аар, зөрчлийн шинжтэй 73 дуудлага хүлээн авсан нь 5.2%-аар, согтуугаар тээврийн хэрэгсэл жолооцсон гэмт иргэн 10.7%-аар тус тус буурсан үзүүлэлт гарсан бол зам тээврийн осол 3 дахин, төр саатуулах байр нь 32 хүн баривчлагдж 1 дахин өссөн үзүүлэлт тус тус гарчээ. За тухайн 7 хоног Улаанбаатар хотоос батлагдаагүй зам маршрутаар зогс зөвшөөрлгүй зорчиж тээвэрлж ирсэн нэг зөрчлийг За мөн түнчлэн гэрээ тусгаарлалтын дэглэм зүсчиж гадуур гарсан нэг зүрслийг тус тус материалжуулан захирал зүрслийн тухай хуулийн 5.13-ийн 2-р хэсэг зааснаар тус тус арга хэмжээ авахлаа шүүх материалыг хөрвүүлэн ажиллалаа. За энэтэй холбоотойгоор аймгийн засаг даргын захирал хэмжээ хэрэгжилтийн хүрээ тус цагдаагийн газрын албаагч нар дугаарны хязгаарлалтанд ажиллаж байгаа өнөөдрөөс эхлээд энэ ажлаар хэмжээ хэрэгжүүлж эхэлсэн байна. Сарсан баяр болох гэж байгаа тоогоо өрийн томоохон зах удааны төвд орох хөлөг хүнстэй зах Даниста, зах маркет, за 9 эрдэнэ ачид төв, үйлчлэгээний төв, иг төв, хангаан бус худалдааны төв, худалдааны гудамж гэсэн нийтдээ том чиглэлийг гаргаад энэ чинь бол цагдаагийн болон олон нийтийн цагдаа дотоодын цэргийн албаагч нарыг ажилуулах гэж байгаа. За энэ нь аймгийн засгаар дэлгэц санал оруулж байгаа. Сар шинийн баяртай холбогдуулан иргэдийн хөл хөдөлгөөн ихсэх мөн дугаарын хязгаарлалт үйлчилж байгаа үед онцгой байдлын газар болон зэвсэг түвшний ангиудаас тус тус 20 хүн нэмэлтээр ажиллах хүсэлтийг аймгийн засаг даргад хүргүүлжээ. Сар шинийн баяр болох гэж байгаа холбогдуулан аймгийн онцгой комиссаас 2-р сарын 8-аас 2-р сарын 16-ны хүртэл дугаарын хязгаарлалтаа замын хөдөлгөөнд оролцох шийдвэр гарсан. Тэгвэл иргэд замын хөдөлгөөнд хэр оролцож байгаа талаар тодруулгыг хүргэж байна. Сар шинийн баяртай холбогдуулан аймгийн онцгой комиссаас энэ сарын 8-наас буюу өнөөдрөөс эхлэн дугаарын хязгаарлалт тогтоож байгаа. За үүнтэй холбогдуулан ард иргэд маань замын хөдөлгөөнд хэр оролцож байгаа талаар тодруулъя. Хэдэн албаа агчид хэдэн зэг дээр одоогийн байдлаар ажиллаж байна? За уулзвар зэг дээр одоогийн байдлаар 20 гаруй албаа агч уулзвар зэг дээр ажиллаж байна. Өнөөдөр бол дугаарын хязгаарлалтаар тэгш тоотой буюу тэг 2 4 6 8-аар төгссөн оронтой тээврийн хэрэгслүүд хөдөлгөөнд оролцож байна. Маргааш үл сонгоо таа буюу 1 3 5 7 9-өөр төгсөн тээврийн хэрэгслүүд оролцож байна. Ард иргэд маань одоо ерөнхийдөө бол 101 70% нь бол мэдээлэл авсан байна. 30% нь бол мэдээгүй эзэнээс эхэлж байгаа юм ба гэсэн тийм асуудал гарч байна. Тэгээд одоо тайлбарлал явуулж байна. Ард иргэдэдээ хэлэхэд дугаарын хязгаарлалтаа хөдөлгөөндөө соёлтой оролцоорой гэж хэлмээр энэ да. За одоогийн байдлаар бол сонгоо таа хууль ёсны тавьсан шаардлагыг биелүүлээгүй тохиолдолд бичиг баримтын хураан авч цохихсны шийдгэлээ байцаагчтай шилжүүлж гээ. Бид нэр ахлагч үрэлтэх юм бол тэгээ ихэнх нь одоо гэрлүүгөө орхож байгаа явж байгаа эмнэлгийн ажиллаар явж байгаа тээврийн хэрэгслийг явуулж гээ. Цохих шалтгаантай холбогдуулан
Хот доторх тээврийн хэрэгслийн хязгаарлалт нь энэ сарын 15-ны өдрийг дуустал үргэлжлэх бөгөөд энэ сарын 8, 10, 12 болон 14-ний өдрүүдэд тэгш дагавар төгсөн дугаартай автомашин энэ сарын 9, 11, 13 болон 15-ний өдрүүдэд сонгоотойгоор төгсөн дугаартай автомашин тус тус хөдөлгөөнд оролцоно. Иргэд дугаарын хязгаарлалтын талаар бүрэн мэдээлэл аваагүй улмаас замын хөдөлгөөнд оролцох зөрчил их байгаа бөгөөд үүнд тус тус арга хэмжээ аван ажиллаж байна гэлээ. Үзэгчдэн даваа гарах дүрнэсэн үйл явдлын мэдээллийг онцлон хүргэлээ. Мэдээллийг хөтлбөр таунд байсан эрхэм үзэгчдэн баярлалаа. Мэдээлэл хөтлбөрийн төгсгөлд өнөөдөр 20 цагаас маргааш 20 цаг хүртэлх хондгийн цаг агаар мэдээ хүлээгдсэн.